Das haben wir jetzt noch. Sehr gut. Ich habe gedacht, ich lese das. Das ist ein Log, das ist ein Log. Das ist ein Jilt. Hidden Dazanig. Jilt, Tabor Dazanig. Hidden Dazanig. Das ist ein Log. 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 Das 57 хоногийг үтжээ гэж. Тэг, 27 хоног л дунд нь хийж чадаагүй юм байна, тий. Тий. 27 хоног нэг амарсан юм байна. Тий, 27 хоног. Магадгүй тэр 27 хоног би нэг 20 морь. Яа, би яг гэж бодлоо. Яг тэгсэн болов уу гэж бодож байна, тий. Тэг, влог гэдэг энэ шинэ амьдралын хэв маяг би таарт маш их өөрчлөлт авчирсан юм байна лээ. Аа. Тэг, би таар бас маш олон хүмүүстэй танилцсан. Дурсамжтай зүйлүүд их үлдсэн юм байна. Төрийн хөв хөний хөвтч төр бид хоёрын хамтын амьдралч төр маш их зүйлээр өөрчлөгдсөн. Яагаад тэгэхээр нөө монтаж эдит хийгээ суучихдаа өөрөө өөрийгөө гаднаас хараад би ингэж хэлэхээр төвшөө гомдоодгийн байна даа ч гэдэм юм ингээд бүх юмудаа ингээд тэнцэнс харж байгаа учраас баг багаар ингээд өөрийгөө засаж эхэлсэн. Логны офцод одоо монтажлахыг бол хоёулаа ээлжилж хийдэг. Тэг хүмүүс их урмын өгөөд холбогдчихийсэн учраас л эргээд би таяр ингээд энийгээ хийх таймер дуртай ингээд хийдэг байсан. Тэгээ тийм учраас би таяр үзэгчдийнхаа өмнөөс бас тэднийгээ бас баярлуулахыг хүссэн. Хинийгээ хайртай хүмүүстэй мэдээлэл төвшүүлгийг санал болгосон. Хүмүүсийн мессеж болон хүмүүсийн мэдчилгээ, хүмүүсийн сэтгэлийн үнгийг хавтаа холбогдож ярих гэж байна. Аа ингээд би гэл ганцаараа хичээ. Тэгээ төвшөөгөө хүлээх юм бол хөөргөө орой тарж ирнэ. Тэгээд орой тарж ирэх хийхлээрээ ятрах бах. Тэгээд хамгийн гол нь орой алчхлаар төвшөөт ятарсан. Дээрээс нь Монгол дахь хүмүүс маань унтцсан байна. Аа хэдэн мессеж гэсэн 251 хүн мессеж ирсэн байна. Тэгээд энэ дундаас намайг үргэлж дэмжиж ардмын асаалттай таньш зөксөж байгаа гихтдээ дүн хязгааргүй хартаа шүү таныга гомдож байсан бол уучлаарай гэд. Аа тэнэ за. За хэтрэн залгаад үцээ. Ээ залгаж болохгүй юм байна. Дүгийнх нь үг энэ юм бол сэлгээчи. За дараагийнх нь хүн хин бэ? Тотодч. Бана? Бэн сайн байна уу та? Сайн сайн байна уу? Аа сайн байна. Хич та ярих цагтай байна уу? Ярий. Оо за. Аа би харин танаа охин чинь намайг харин тань руу яриулж байгаа. Аа за. Аха бэр цэцэг гэ таны охин уу те? Ти. Аа за яг одоо бичлэг явж байна. Оо яа. Тий. Аа за. Ээж маань гадаадд байдаг ээжтэйгээ уулзаагаа 7-8 жил болж байна. Тэгээжгээ маш их санаж байна. Аха. Тэгээ бас саяхан ээж өөрөө болсон болооч тэр ээжигээ маш их санаж байна гэж битсэн бид нар лөө. Тэгээ одоо өөрөө эмэгтэй хүн ээж хүн болоод ээжигээ илүү их ойлгосон гэж тань руу нэг уртаа сурт шүлэг битсэн байна. За. Аха. За одоо энэ юу гин шүлгийг ойлгох гэж би бараг өөрөө ойлгох гэдэг чинь ийм урттай гоё шүлэг явуулсан биз шүү дээ. Ээжээ та надад яагаад хэлээгүй юм бэ? Намайг тээж байх хугацаанда маш их ядарснаа. Намайг төрүүлэх гэж их өвдөж зовсноо. Намайг өвдчих вэ, эндчих вэ гэж үргэлж санаа завдаг байснаа. Намайг хилд ороход ямар их баярлснаа. Намайг хүнээс таахгүй гэсэндээ үүрээс үдэш хүртэл ажиллаж байснаа. Намайг өдий зэрэгтэй өсгөх гэж ямар их ядарч зүдэрснээ. Гэтэл би өмнө нь юу бодож явсан юм бэ? Хууж байгаа уцтай хичнээн уц нэг тань анзаараагүй байжээ. Өнгөрсөн рүүгээ гүйж чад өөрийгөө өшөглөөд авмаарч санагдж байна. Өөрт минь хин үнцэнтэй юу чухал гэдгийг чихрүүгээ хашгирмаар санагдж байна. Гэхдээ охин нь ээж болоо таныг маш ихээр ойлгож хайрлаж байна. Би ч гэсэн хүүхдүүдээсээ юу ч нэхэлгүй бүхнээ зориулнаа. Нэхэх ёстой юм бол ганцхан юм их үснэ. Миний хүүхдүүд эрүүл их сайн сайхан яваарай. Тийм болохоор би ч гэсэн хүслийн тань зэвүүр болж хөрөх зорилготой өнөч байна гэсэн байна. Аа би хоёр хүүхдтэй уулзсан. Тий хоёр хүүхдтэй уулзсан гэдэг 7-8 жил болж байна. Мм. Тий баг маань одоо 11 дэх ангил. Мм.
А, бэрцэг болохоор одоо хэд настай вэ? Тийм, бэрцэг маань одоо 22 тэ. Аа, за за. Багш мэрэгчтэй манай наадах чинь. Оо, за за. Тэгээд энэ зунаас уулзахтай, уулзсан гэсэн бодолтой байгаа. Тийм, Монгол руу нэг юм даа. За тэгээ та хүмүүстэйгээ заавал уулзаарай. Харин тийм байна. Та шилцаард байд юм би сая харлаа. Би шилцээр усаад байд. Ааха. Ямар ч юм та сайн сууж байгаа бол тэгэл хүмүүсд нь сэтгэл амраагаа ойлгох тий. За та хоол ундаа сайн эдээд ажил төрлөө зөвсөлөө сайхан амарч байгаарай. Баярлалаа. Яста гинтийн билэг барьлаа шүү дээ. Бүгд нүлмс өн гарчлаа бүгд. За за тэгвэл тань тэгээд ажилт амжилт төсөө удахгүй охтууд таа уулзаарай. Харин би ч охин хоёртой шүү дээ. Охин хүү хоёртой. Аа за. Тий. Охин хүү хоёртой. Охин маань сая төрөөд охин гарсан байна. За за за. Тий. Энэ 7 сард л очин доол гэсэн бодолтой байгаа. За. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. Яа, юу өөрөө үйлээ тий. Энэ амар хэцүү юм биш үү? Яг цагаат л сэн чи уншиж өгнө гэсэн чи. Бир цэцэгтэй удахгүй 7 сард ээж тгаа уулцах нь штэ бир цэцгэн. За дараагийнх руу орцгоё. За харъя. Залгаж үзье. Өө харамсалтай нь энэ бас залгуулахгүй юм байна. Товуу отхон цэцэг, товуу отхон цэцэг. Оо харамсалтай байна. Хүмүүс маань дандаа нөгөө гаднаас найз биш учраас салахад юу ч дандаа болтгүй юм байна. Сайн сайн уу баба? Оо сайн уу та. Аа за. Баба чи ярих боломжтой юм аа? Баан баан. Аа за. За тэр өдөр нь удах болох гэж байгаа юм биш те чиний тэр өдөр? А тийм минийх одоо хагсаа болох. Би тэд харин сая хонгороо би тэд лөө мессеж өчөөд. Аа за. Аа тэгээ чамд харин нэг хідүүг дамжуулаад өгөөч гэсэн байхгүй юу? Аа. Чи тэгээ одоо би чамд ингээд энэ бичсэн мессежийг уншаад өгвөл сонсч чадах уу? Чадна чадна. Аа за хонгороо ингээд бичсэн байна л да. Миний амьдралын томоохон орон зай болсон чамд төрсэн өдрийн баярын минь төргийа. Удахгүй болох ч байгаа. За. За чиний хад иргэд байхад юу ч надад хэцүү санагдахгүй. Та надад байр машин, эд баялаг үнэндээ чухал биш ээ. Хамтдаа ирээдүйнхээ амьдралыг босгохын тулд бүх зүйлийг хамт даван туулж чаднаа. Би тэгэж итгэдэг ээ. Надад үнэтэй зүйлийг хөрөнгө бол биш ээ. Хэрэггүй. Чи л миний хувьд үнэтэй зүйл минь шүү. Чинийхээ л дэргэд байхад бүх зүйл гэрэлтэй, гэгээтэй байдгаа. За. Намайг сайхан амьдраасаа гэж чиний дэргэд байвал жаргалтай байхгүй байх гэсэндээ л намайг түлхэж явуулсан гэж мэднэ. Гэхдээ юу гэж чи бит хоёр бэбидээ үнэхээр их хайртай гэж мэдэж байна. Тийм болохоор буцаад над дээрээ ирээч ээ. Би чамайг орхиоо явсан тэр газарт чинь чамайг хүлээсээр байгаа шүү. Энийг та заавал дамжуулаад өгөөч ээ. Гэт над руу битсэн байхгүй юу? Тэгээд 10 сарын 20 төрсөн өдөр нь болно гэсэн би. Тэгээд өнөөдөр урьдчлаа чам руу залгачлаа. Аха. Чо шанслаа. Мхм. Тэнгэс нэг бас нэг хэсэг тустас болоод жоох юу байсан ба. Мхм. Жоон баг салах дээрээ болцсон байгаа л да. Аа, тэ тэ. Мхм. Амар олон хүмүүс бичсэн байна л да. Тэг хонгороо сэтгэл гаргаад бүр айгүй ийш тийшээ мессежүүдээ давхар давхар явуулсан байхлаар нь хонгороогийн мессежийг бүр онцолж олж байгаа. Тэг чамраа залхасан байхгүй. Тэг баярлалаа. Мхм. За. За баяртай. За баяртай. За. За үгийн дамжуулчлаа. Гол нь яг яаж хэлээд явчаа сайн мэдэхгүй байна. Байна. Байна уу? Байна, байна. Сайн байна уу? Сайн байна уу? Аа, сайн байна. Positive Mongolian-аас залгаж байна. Аха. Аа, манай дээр нэг юм захаа ирээ тэр захааг уншиж өгөхгүй залгаж байна. Энүүш Энни гэдэг нэртэй хаягаас. Аха. Аха. Газар дээрх ганц эгчтэй хайртай шүү. Гурав дахь хүүхдээ хүлээж байгаа та минь их мундаг хичээнгүй юм ихтэй шүү. Надад үргэлж тусалж дэмждэгт дүүн маш их баярлж явдаг шүү. Исэн минь дамарж арай та минь өвдөж болохгүй шүү. Хайртай шүү гэж хэлүүлсэн. Тэгээ бид нар залхаж гин.
Аха, бидэд яг одоо бичлэг хийж байгаа. Тэгээд дүүдээ зөрүүлээд мэдээж хайртай шүү гэж хэлээ. Аха. Одоо хідэн сартай. Одоо хизээ төрөх гэж байгаа. Аа, одоо 12 сар төрнө. Аа, за за за. За, тэгвэл бие сайн бадаарай. За, баярлалаа. За, баярлалаа. Амжилттай болсон. За, ингээд хаягийн ажиллаж байгаа хүмүүс нь гоё болоод байгаа байхгүй юу? Сэргэлэн сэрдорч тя дараагийн. Аа, харамсалтай байна. Энд бас болсонгөө. Тя, тэгэхээр дараагийнх нь. За, одоо баг би нумарыг 40 хүн рүү залах гэж оролдлоо. Гэвч нөгөө харамсалтай нь найз биш учраас залахаар нөгөө хүмүүс маань нөгөө Facebook-аан тохиргоон гаднаа туудлага авахгүй. Хэрвээ та лайк хийдэг юм мессежийг Positive Mongolians эсвэл Дүлгөө Инхот гэсэн миний Facebook хаягаас хариу авсан бол мессеж авсан бол би танираа залах гэж оролцсон гэсэн үг шүү. Одоо харин нэг охин захаа илгээсэн нь ээж нь манай Шведид амьдардаг юм байна. Одоо ярил яа гэвэл уул нь бол яг л цайны цаг болж байна л да. Аа, сайн байна та. Аа, манаа руу танаа охноос мессеж ирсэн байхгүй юу? Би ээждээ сэтгэлийн үгээ хэлмээр байна. Энийг манд амжуулаад өгөөч ээ гэсэн байхгүй юу? Аа. Тин танд ингэ бичсэн байна л да. Хайртай ээжигээ ирэх болгонд нь нэлх хүүхдтэй ээж таарад олигтойч гадуур хамт явж чадахгүй цаг хугацааг хамт өнгөрөө чадаагүй дэ охин нь танаас уурчлал хүсмээр байна гэсэн байна. Гэтэл хэвчээ хүн хэлсэн. Тийм шээ. Тэгээд хажууд маань ирсэн байхад нь хайрлаа тэврээд эрхэлмээр байсан ч гэсэн ичээд тэгээд өөрөө ээж болсон юм болохоор хүүхдээ гисээр хагаад ээждээ эрхлээд загнуулах вэ гэж айсан гинэ. Өөрөө ээж болчоод гээд тэгээд таныга охин нь маш их санаж байна. Тэгээд маш их хайртай шүү. Танда маш их хайртай гэж хэлүүлмээр байна гэсэн байна. Толгоор минь болж байгаа чамдаа баярлаа. Хоёлаа удахгүй зэрсэн зэрлэгээ биелүүлээд бяцхан охин дээрээ болон эх орондоо удахгүй очноо. Чамдаа хайртай шүү миний хараа гэсэн байна. Оо ямарваа. Аха. Тэгээ баярлж байна. Тэгээд хандаад ч гэсэн хайртай шүү. Кичээлээ даа. Аха. Тэгэл одоо удахгүй бас төлөвлөсөн ажлаа зэрлэгээ биелүүлээд хамтдаа буцхан байна. Тэгээд та хоёрын амьдрал нь бүхэлд нь сайн сайхныг хүсье. Баярлаа. За баярлаа. Байна уу? Байна. Байна, сайн байна уу? Танд харин нэг мэдчилгээ ирсэн. Тэрийг дамжуулж хэлэх гээд. Хайрыг зүйл. Оо, тийм үү? За. Тэгээд чигсэн хайртай байгаа юм яриад байт тий. Аха. Чин таны хайртай хүн чинь танд мэдчилгээ явуулсан. Би тэрийг нэмшиж өгөх үү танд? За, тийм. Чамдаа тунж гомдож, эрхэлж, уурлаж, олон ааш гаргадаг ч гэсэн чи минь сайн аав, сайн хань шүү. Хурдан ажиллаа дуусгаад би хоёр дээрээ ирээрээ. Золоо алдраас гинэ. Аа, ямар бай. Хайр салгана гэж ингэж мэдлэгээ зэрэс төсөөж чинь. Эм атал шууд болгонд өгдөө юм биш нэг мэдлэгээ энэ төр бол би нэгээр гомж байгаа. Баярлалаа. Хайртай шүү. Тэг. Өөсө үргэлж миний цайзын болоод миний хажууд үргэлж явах хоёр хүн маань болохоор би таарихаа төлөө үргэлж хичээх юм байна. Тэгээд фондоо зурдаж, тийм нэг залуу гэр бүл байх байдаг энэ бүгдийг тэгээд дамдуулж амьдрал маань илүү аз жаргалаар дүүрэн байх юм болоо гэж хайртай шүү гэж болоо хүүгээ үсэе да. За, баярлалаа. За, сая хүндээ за ярьчлаа. Дараагийн үн нь Танаа сайн байна уу? Танаа найзаас мэдчилгээ яриа тэрийг нь дамжуулах гэж залгаж байна. Аа, тэгээд намайг хамгийн сайн ойлгодог эрхэм хүн Бэби дэ тусалж хэцүү үед үргэлж дэмжиж хамт байдаг найз минь чамдаа маш их хайртай шүү гэд. Тэнийс заахан гэж бодсон го зөв постэр гэж ойлгосон байхгүй юу? Ааха. Тэгээм баярлалаа бас хайртай шүү. Гэтэ бас хүмүүс нэг апмит юм дээр салж байна. Аа за. Тэнийди 10 жил про 10 жилээс нэг нэгдүгээр ингэ санагдчихсан. Оо за за зүгээр. Аа дуртай. Дөрүлээ нэг бид нэг дөрүлээ нэгтгэх ах дөрөв ах. Ааха. Тэгээд
бүх юм хослуулах аюул болтой. Аа. Тэгэл нэг овершиг дараалал гэд хופцаа хурдлах хослуулаа. Ингээд явдаг. Тэгээд одоо ингээд яг одоо хурдл ингээд бид нэг 800. Аа. Тэнгүүд хүмүүс өө 10 жилээс салаагүй өгдөг юм шиг. Аа. Тэгээд ямар ч хэд тас маш их хайртай шүү гэж хэлээ. За баярлалаа. Аа сайн байна. Аа сайн байна уу. Даваа баяр уу. Мэдчилгээ ирсэн. А 7 жил хамт өрхөөд 10 жилээс хойш 1-р ангид суралцаад бие биегээ таньж мэдээд одоо яг л нэг хүн шиг болж байгаа. Тэгээд үргэлж инээдтэй асаргалтайгаар миний хажууд байгаарэ гэж дамжуулсан байгаа. Ямар гоё юм бэ. Ажилла хаштай шүү. Тамд жагаар л гэж хэлээ да. Баян сайн байна уу? Би танд таны ханаас ирсэн мэдрэлгийг уншаад өгье. Аа, хайртай хандаа хязгааргүй хайртай шүү. Үргэлж хоёр охин бид гурвын хадлаа байдагт маш их баярлаа. Миний төлөө хийсэн, хийж байгаа бүх зүйлд нь баярлаа. Яг одоо манай надад ч өөрөө бичсэн юм тий. Тийм, бидрэлөө бичээд өөрлөө чи халбагдаад энийг дамжуулаад өгөөч ээ гэсэн байхгүй. Аха. За, одоо энэ бичвэрч одоо бараг нийлээд 10 жил болох гэж 8-9 жил ч болох. Аха. Надад одоо 2 сар хүүхэд гаргаж өгсөн. Үргэлж түшигтэй тулахтай. Тэсний гэрийн багаан шиг өдөрт нь баярлж яддаг. За, баярлаа. Аа, өчигдөр би бүр уншаад ойлж сууж ила. Ийм гоё монголчууд мань ямар гоё юм бэ? Биеиндээ ийм нөө урмын, хайрын, талархлын үгэ харамгүй ингээд маш гоёор бичсэн байгаанууд надад амар гоё санагдсан. Тэгээд нэг дор ийм их сэтгэлийн ийм гоё үгтэй ийм комментүүдтэй ийм гоё пост өмнө нь би лав амьдралдаа уншиж үзээгүй. Тэгээд хүн болгонд ээжтэй, аавтай, ахтай, эхчтэй, найз залуудаа, нөхөртөө, эхнэртэй, дүүдээ, найзуудтаа гэд маш олон хүмүүст зориулж сэтгэлийнхаа үгнүүдийг бичсэн, шүлэг бичсэн хүртэлээсэн. Тэгээд өчигдөр бол та энийг уншаал манай монголчууд яг ийм сайхан сэтгэлтэй. Тэгээд бусад улс орнуудаас ялгардаг ийм сайхан гал халуун ийм чанар нь бусад орноос үргэлж ялгарвалдаг шүү гэж дотроо бодчихлаа. Тэгээд тэгээд одоо живтерч мас энэ бичлэгээр дамжуулаад хүмүүс сэтгэлийнхаа мэдрэлгийг дэмжүүлсэн юм чи хоёлаа сэтгэлийнхаа мэдрэлгийг дэмжүүлээ л да тэгэхгүй. Мөрөгч ээж хоёр хоёлаа ямар гоё билег авч өглөө. Тэгэхээр хөрөөнийг хоёлаа бичлэгээр дамжуулаад ингээд энэ сайхан хүн болгоо юм гоё сэтгэлийн мэдрэлгээ дамжуулж байгаа чи битээрээс тийм мэдрэлгээгээ дамжуулъя. Анх удаагаар шинэ байр авч үзэж байгаа учраас одоо шинээр байр авч байгаа хүмүүс чи ингээд доторх шаал обо мобого сонгох хэрэгтэй гэдэг юм байна. Тэрийгэ өнгөрсөн 7 өнөгт сонглоо. За тийм хамгийн гол гоё юм нь юу вэ гэхээр битээрийн өмнөөс одоо төлгөөний маань нэгч тэгээд төлгөөний маань ээж хоёр нь битээрийн өмнөөс очиж тэрийн юмнуудыг сайхан сонголцож өгсөн. Маш их баярлалаа. Тэгээд хамгийн гол гоё юм нь юу гэхээр суглаа суглах хэрэгтэй байдаг юм байна. Манай их тийм яг тэрийн нэг жилийн блог болсны нойгоор тааруулаад тэгээд өөртөндөө сонголтууд байсан. Тэгээд тэр сонголтууд дундаас хамгийн их таалагдсан сонголтыг сонгосон. Өмнөөс дандаа ингээд бүх ажлыг зохицуулаад танда зөвцүүлж өгдөг ээжтэй амлаг их нартаа маш баярлаа гэж хэлмээр байна. Тэ хайртай шүү. Бие сайн бодоорой. Энэ аль юунаас сонгох юм шиг шүү. Заасан сайн байна уу? Өшөөдөлөө нэг юм. Тийм байна. Энэ хоёр одоо энэ бүгэ юмаа сонгох гэдэг. Ийм хоёр юм сонгох юм биш үү? Тэгэхээр манай хэрэг маань хоёр төрлийн сонирхол. Ер нь ямар төрлийн аба сонирхч вэ? Эсвэл жоохон цэцэгтэй аба сонирхч вэ? Эсвэл одоо цагаан альс эсвэл үлч юм хэв нэг сэлгэр саруулсан гэдэг юм байна. Тийм солгоё тийм. Цулгаан сонтолсон шүү дээ. Тэр энэ яг сонирхол байна. Хэд гэсэн сэлүү заалнаа. Цулгаан зүгээр үү? Цулгаан зүгээр бол зүгээр юм дээ. Яг жоох. Цайвар цагаан Тийм нэг хэрэг. Арай жоохон хөксөө хүн санагдах. За, битэр сонголтоо хэлчихв. Тий, битэр сонгоцгоо. Битэр болохоор тийм цулгаа цагаан өнгийн оба сонирхож байна. Одоо таарын сонгоод байгаа. Цулгаа энэ цайвар цагаан агаараа дөрөхгүй. За, энэ ийм шаргал сувдан зүг цагаан юм биш үү? Цав цагаан дээ. Яг ийм цав цагаан байгаа бүр ясан цав. Илүүдтэй
Янз бүрийн толг болчих юм бол ингээ угаагаад шилжүүлчих. Ийм бас юм юу вэ? Бас л тэм суутан дуу байна. Ийм цагаа бод. Ийм гоё юм байна. Энэ яг нэг юм шиг байна шүү дээ. Манайд одоо та нарын сонгоод байгаа энэ обоон болохоор дандаа Япон солонгосоос орж ирдэг цэвэр нөх хүний бид хор нөлөө багтай. Тийм байна л багхгүй юу? Энийг үү? Ахаа. Энэ жоо сраас надад хэрэг нэг хас. Ээж. За. Ээж. Ээж намайг сонсчихдээ хөөж. Тэгээ яг эмүүлтэй юм шиг цагаан байвал болохоор байна. Яг гэвэл дээр нь тавих, тавилга. Ялгараа. За яг энэ бай. За яг энэ гинэ. Оо яг тий. Одоо иймэрхүү л. Оо тий. Оо иймэрхүү юм сонирхоод байгаа. За одоо шалнуудаа үзэхгүй дээ лээ. За тий. Абан басна уу? Баярлалаа. Баярлалаа. Яана. Яг л энэ л шүү дээ. Надад шүү тэр үү. Эхнээсээ хоёр дахь мөн үү? Тий, хоёр дахь. Одоо абаа шалны сонголтуудыг хоёр хэлсэн шүү дээ. Аа. Хүмүүс ч одоо бидний байранд байвал 5-аас 10 жил амьдардаг шүү дээ. Тэгэхээр ирэхээр ямар нэгэн байдлаар хашиг өгч хэж байгаа юм. Таны өрөөг чинь гээд бүрсэн байгаа шал ч юм уу, абаа ч юм уу гэхдгийг зүйл чинь таны би ямарваа энэ байдлаар хөдөлж идэг. Одоо шалгаан болохоор Германы хаараа гэдэг нэг маркетинг шалгаа. Тэгэхээр энэ бол яг модны өрцгийг нэг шахаа гэсэн юм. Цэвэр модон маркетинг шалгасан. Технологийн тийм бүтээгдэхүүн бол хагаанаа ашигла. За баярлалаа. Хоёрын өмнөөс одоо суудаа цуглахаар болж байгаа. Нөө уцаа ингээ харуулчихлаа. Бид хоёр за тэрийг аав байх шүү да. Бид та уцаа харуулаа. Бид хоёрыг хазаад сонгуулъя. Одоо би энэ харуулъя. Юу юуны одоо сонголтууд байна вэ? Аа за. Манай нөгөө одоо амжилт татсан байхгүй. 150 саяас дээш тултан авалт хийж байгаа юмсан тухай 4 сая төгрөгийн одоо ирэх юм бичиг батлан жаах боломжтой. А тэгвэл 150-аас доош гарах юм бол Аа. Энэ олон бэлэгнээс суулгах юм байна. Ер нь бол бүгд тэ гоё л бэлэгнүүд байна. Аа, та суулгаан энэ юм уу? Одоо манай нөгөө юм уучлаарай сайн залсан байгаа болохоор нурмаас манай энэ сарын 22-ныг хүртэл хийж байгаа байхгүй. Тэгэхээр яг хүмүүс өөр бас хүмүүс хүрч ирээд бас тултай авах юм бол бат ялгаагүй. Яг энэ урамшуулснаар хамтдах боломжтой болчих гэсэн. За тийм суух. Тийм суух. Ээж суух. Ээж суух. За яг тийм галтаас үгүй юу. Галтаас суух хүн суулгах за. За за за. За чи тэгэ төөрөөд хар бурын хас. Тийә. Захиалгатай шүлтэй гээд би болохоор гараш. Хари. Хари хари. Хар нэгта гараа гэж. Өмнө нь надтай. Би бол гараж гэж байгаа байхгүй юм дээр унах уу. Оо ашгүй ашгүй. Аха. Окей, окей. За, баярлалаа. Аста баярлалаа. Ямар гоё юм бэ. Тий. Зяатны болсон билээ тий. Өөр сонсхон байх уу. Өөр юм байх юм биш. Өөр юм сонсч байна. Facebook-ээс 7 хоног болгон тухайн 7 хоногийн топ үзэгчийг автоматар шалгаруулж өгдөг. Тэгээд Positive Mongolian-сын маань итэхтэй одоо топ үзэгчд гэж байд юм байна. За тэрүүнийг болохоор Facebook цаанаас нь харуулдаг. Сайно. Байн, сайн уу билег оршихоо. Сайн сайн байна уу. Аа, сайн уу. Positive Mongolian сэтгэлгээнд залгаж байна. Бидэд энэ 7 хоногийнхаа манай топ үзэгчүүдийг шалгаруулад харсан чинь чи энэ 7 хоногт манай пейжийн контентууд олон юмнууд дээр маш ихтгэвтэй байсан юм байна. Тэгээ гараад ирсэн. Тэгээ таарын чамраа залгаад баярлаа гэж хэлэх гээд.
Сайн уу? Шивэдэд байд юм штэ тий? Тий штэ, шивэдэд байд штэ. Баярлалаа. Ямар сони. Сайн уу? Аюу намаа. За, сайн уу? Оо, жоох хөгттэй гам уу? Тий. Аа, ийм үл хэдэ жоох юм биш тий. Ямар гоё юм бэ? Аа, энэ чам баярлаа гэж хэлгээ залгаж гээ. Аа, би байнга үзсэн шүү дээ. Хоёрыг болоогийн чи хүлээгээл байгаад байдаг. Ямар гоё. Юу сай залхаар нитгсэнгүй шүү дээ. За, тэгээд үзэх их дуртай тий. Гэр бүлэрээ хамт үзэх. Их дуртай. За, баярлалаа. Гэр бүлийнхаа хүнд бас минь түргээрээ. Шокин ерөөсө байнга үзэлсэн чи цаанаас автомат топ фэн болчтой юм шүү. Тийм байна. Аа за зүгээр. Би ер нь амар сүулт бүр амар ихтэй үзээд та нөө байр маяр авах гал хайгаал яжсэн шүү дээ. Бүх бичлэгийг чи ингээд логик үзээ сүулт бүр нөхөртөө үзэл. Би сүулт бүр маань нөхөрт үзээл бич үзээл бүр байнга үздэг болохгүй. Аа ямар гоё юм бэ. Тэрн та хоёрыг үзээд аюу хин нэрэг авдаг л да. Тэгээд бараг эхнээс нь хийж авах чинь эхлээ үжих гэсэн хаа. Тэгээ. Тэгээ ер нь энэ завшааны хашлаад нөхөртөө маш хайртай шүү. Тэгээ урт удаан өр хүүхдүүдийнхэн төлөө би бидээ үнэнч сайхан амьдрья гэж хэлье. Хайртай ээжтэй, хайртай аавдаа тэгээд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ бас хадам ээж аавдаа хайртай шүү. Тэгээ бас хайртай шүү гэж хэлье. Намайг ойлгодогт баярлаа. Ахаа. Гэж хэлмээр байна. За баярлаа. А за тэгээд яг та ялангуяа залуу хэр бүлүүд бүр нэг тийм нэг гоё зүйлийг байна гэдэг. Та хоёртой маш их баярлаа. За баярлаа. Тэгээ энэ улагийг үзэж байгаа намайг тэнд хүмүүстэй энэ өдрийн мэдүргээ тэгээд өвөндний хайртай шүү гэр бүлийнхэн да. Би боломжийг алдаад яах вэ? За Монголд байгаа найз нөхөдтэй аав ээжтэй ахトゥ нартаа бүгдэнд нь амьдралд нь сайн сайхан бүгдийг хүсье юу юу ад жаргалтай сайн сайхан амьдраараа эрүүл мэндэй байгаарай.